Энэ 7 хоног таны хувьд тун завгүй болж өнгөрч байна. Та Япон, Солонгос, Тайван, Хонконгоор зочилсон. Таны хувьд хамгийн онцлог гол үйл явдлууд юу байв? Бидний онцлог гол үйл явдал бол өсөлт байлаа гэж хэлнэ. Аз нухан далайн бүс, ялангуяа Хойд Азийн орнууд бидний хувьд асар том өсөлтийн зах зээл. Унаа хуваалцах бизнесээр авч үзвэл дэлхийд даяарх хэрэглэгчдийн анхны аяллаа 30 гаруй хувь нь Аз нухан далайн бүсээс орж ирдэг. Энэ бүс нутаг маш хурдтай өсөж байна. Такси үйлчилгээч адил. Энэ бол манай платформын хамгийн шинэ бүтээгдэхүүнүүдийн нэг. Тиймээс энэ дэрж багуудтай уулзах, нутгийн бизнес эрхлэгчид зохицуулагч байгууллагуудтай ярилцаж, бүс нутгийн ирээдүйн өсөлтөд хэрхэн хувь нэмэр оруулах талаар хилцэх нь гол зорилго байлаа. Тэгэхээр энэ оны эхээр та робот такси төслийн талаарх төлөвлөгөөг танилцуулсан. Ойролт орнод болон Азийн бүсийг 2025 онд тус үйлчилгээг нэвтрүүлэх зорилттой бүс гэж байсан. Одоо ойролт орнодод нэвтрүүлэлтийн эхний шатны ажлыг гүйцэтгээд байгаа. Харин Азид явц нь хэрхэн өрнөж байгаа вэ? Азийн тал дээр маш олон хилцүүлэг өрнөж байна. Чухал нь цаашид хэрэгжүүлэх зохицуулалтын орчныг бүрдүүлэх явдал. Жишээлбэл Хонконгт туршилтын төслүүд явагдаж байгаа. Бусад олон оронд бид унаа хуваалцах бол автомат жолоодолтой унаа хуваалцах үйлчилгээг хэрхэн хөгжүүлэх талаар зохицуулагчдтай ярилцаж байна. Технологийн хувьд боломж нь бүрэн бүрэлдэж байгаа. Робот жолооч нь ядрахгүй, сатаарахгүй. Бид энэ үйлчилгээг зах зээлд нэвтрүүлэх чиглэлд олон төрлийн байгууллагатай хамтран ажиллана гэдэг утгаараа томоохон хүлээлт үүсгэж байгаа. Яг одоо хоёулаа ингээд ярилцж байхад Америк бол ойролт орнуудын 4 шин зах зээлд манай компани үйлчилгээгээ нэвтрүүлж эхэлж байна. Эх оноос 10-аас дээш зах зээлд нэвтрүүлэхээр төлөвлөж байгаа. Үүнд Аз сумтал орнууд ч багтаасаа гэж хүсэж байна. Тэгвэл Азад хамгийн түрүүнд аль улсад нэвтрүүлэх магадaltaй гэж бодож байна? Харж л бай. Японд боломж их байна гэж бодож байна. Гэхдээ тэд зохицуулалт талаасаа их хоцорч байгаа шүү дээ. Тийм ээ, зохицуулалтын хувьд хоцорч байгаа. Гэхдээ хүн амын нас жилд өндөр байгаатай холбоотой зөвхөн том хотуудад бус хөдөө орон нутгийн хувьд ч зорчигч тээврийн үйлчилгээний бодит хэрэгцээ бий гэдгийг Японы бодлого тодорхойлогчид сайн ойлгож байгаа. Жишээ нь Кага хотод бид тодорхой нийгэмлэгийн хэмжээнд унаа хуваалцах үйлчилгээ нэвтрүүлж туршиж байхдаа тэнд хэрэгцээ шаардлага ямар түвшинд байгааг би өөрөө мэдэрсэн. Тиймээс бид хэд хэдэн хотын зохицуулагч удирдлагуудтай ярилцаж байгаа. Япон энэ ажлыг нэг хэсэг болно гэдэгт итгэлтэй байна. Хонконгч багтана гэж найдаж байна. Австрали бол бидний хувьд асар том зах зээл. Тэгэхээр энэ бүх яриалцаа хийж технологийн ажлууд бүрэн бэлэн болж байгаа тул эх 2 жилийн дотор зах зээлийн ерхий төр зураг тодорхой болоод ирнэ гэдэгт итгэлтэй байна. Хонконгийн тухайд Байдуугийн Apollo Go хөтөлбөрийн хүрээнд туршилтууд явагдаж байгаа. Энэ чиглэлээр та бүхэн тэдэнтэй хамтран ажиллах уу? Эсвэл аль хэдийн хамтран ажиллаж байгаа юу? Бид Байдуутай хамтран ажилладаг. Тухайлбал бид WeRide-тай буюу Abu Dhabid хамтарч ажиллаж байгаа. Цаашид үйл ажиллагаагаа үргэлжлүүлэхээр төлөвлөж байна. Мөн Pony бол бидний өөрнийг түнш. Иймээс бид эдгээр 3 компанитай хамтран ажиллах нь тодорхой. Хэдтэй автомат жолоодлагын технологиор эдгээр компаниуд дэлхийд толгой зохиж байна. Харин манай хувьд энэ технологиг бодит хэрэглээнд нэвтрүүлэхийн тулд бүхэл бүтэн автомат жолоодлагын экосистемтэй түншлэхийг зорж байна. Тодруулж асуухад та бүхэн одоо ажиллаж байгаа зах зээлүүдийнхээ тоог нэмэгдүүлж 10-д хүргэх төлөвлөгөө байгаа юу? Тийм ээ, 10 гаруй зах зээл нэвтрүүлнэ. Эх он гэхэд үү? Тийм ээ, тэгж бодож байна. Зарим нь Азийн орнуудад байх уу? Азад байх боломжтой. Бидний ярьсан Baidu, WeRide, Pony зэрэг түншүүд ч үүнд багтаж магадгүй. Хэрвээ Хонконг биш бол дараа нь аль зах зээлийг онилж байгаа вэ? Өмнө хэлсэнчлэн Япон улс зохицуулалтын хувьд хоцрогдож байгаа шүү дээ. Бид үйл ажиллагаа явуулж байгаа бүх томоохон зах зээл дээр автомат жолоодлагын түншүүд хамгийн гол нь зохицуулагч байгууллагуудтай автомат жолоодлагыг туршилтын хэлбэрээр эсвэл тодорхой хязгаарлагдмал орчинд хэрхэн нэвтрүүлэх талаар хэлцэж байна. Хүн бүр энэ бүтээгдэхүүнийг хүсэж байна шүү дээ. Хэрэглэгчдэд таатай сэтгэл ханамж төрүүлдэг бүтээгдэхүүн. Жишээлбэл Атланта, Остин, Абу Даби зэрэг зах зээлүүдэд манай хэрэглэгчид эдгээр бүтээгдэхүүнийг маш их сонирхдог. Тэд өөрсдийгөө аюулгүй гэж мэдэрдэг. Энэ технологи одоо үндсэн хэрэглээний шатанд хүрч байгаа. Дэлхийн бүх томоохон хотод энэ хувьсгалын нэг хэсэг болохыг хүсэж байна. Baidu компани Apollo Go хөтөлбөр сонирхолтой санагдаж байгаа. Учир нь аль хэдийн энд туршилтаа явуулаад эхэлсэн. Их газрын хятадын зарим бүс нутагт жолоочийг бүрэн орлож эхлээд байгаа. Энэхүү унааг платформоор дамжуулан захиалдаг. Танай компанитай хамтрахаас илүүтэй өөрсдөө энэ стратегийг хэрэгжүүлэх эрсдэл байгаа гэж бодож байна уу?
Стратеги тийм ч амар хэлбэр байна гэж бодохгүй байна. Олон төрлийн холимог загвар байж болно. Хоол үргэлтийн бизнестэй зөвлөмөр. Жишээлбэл бид Starbucks эсвэл McDonald's-тай хамтарч ажилладаг. Тэд өөрийн гэсэн аппликейшнтэй хэрэглэгчид шууд түүгээрээ захиалга өгдөг. Үүний зэрэгцээ бид зах зээлийн платформд оролцдог. Автомат жолоодлагын экосистем ч мөн адил байна гэж би харж байна. Зарим хэрэглэгчид шууд хандах хэлбэр байж болно. Some customers going direct, and we think that with the Uber marketplace, харин Uber-ийн зах зээлийн платформоор дамжуулан сар бүр идэвхтэй 200 сая хэрэглэгчийн эрэлтийг автомат жолоодлагад холбож, тээврийн хэрэгслүүдийг зам дээр өндөр ашиглалттай маш идэвхтэй ажилуулах боломжтой гэж бид үзэж байна. Америкийн нэгдсэн улсын зах зээлийн талаар ярилцъя. Та бүхэн тэнд ч бас тодорхой хотуудад Waymo-тай хамтран ажиллаж байгаа шүү дээ. Тун сөрхий түн шүү. Тэгэхээр сүүлийн улирлын ашигын үзүүлэлт дээр ч та тун эерэг байр суурьтай байсан. Гэхдээ Waymo зарим шинэ хотод бизнесээ биедан тэлж шууд утгаараа танаа өрсөлдөгч болж байгаа. Ингэснээр эх жил гэхэд танаа үйл ажиллагаанд эрсдэл дагуулах боломжтой гэж Wedbush унцаасны компани үтсэн байсан. Танах энэ эрсдлийг хэрхэн тооцоолж байгаа вэ? Миний дурдсан жишээтэй адил. Зарим талаараа McDonald's-ийн аппликейшн Uber Eats-тэй өрсөлддөг боловч эдгээр хоёр аппликейшн зэрэгцээ оршин тогтнох бүрэн боломжтой. Автомат жолоодлагын технологи хөгжлөх маш эрт үед явж байна. Бид автомат технологиг хүлээн зөвшөөрдөг. Зохицуулалтын орчин сайтай томоохон хотуудад нэвтрэх нь чухал. Бид өөрсдийн замын зураглал хамтран ажиллаж буй компаниудын тал дээр итгэлтэй байдаг. Манайх олон улсын хэмжээнд автомат жолоодлагын чиглэлд хамтарч ажилладаг 20 түнштэй. Тэр ч утгаараа томоохон хотууд зах зээлүүдэд технологи нэвтрүүлэх бүрэн боломж олцоог үнэлж дүгнэж байна да. 20 өөр түншээр дамжуулан зах зээлүүдэд нэвтрэх боломжтой гэхээр салбар цаашдаа энэ байдлаар хөгжөөд явна гэж та харж байна уу? Эсвэл робот такси болон автомат жолоодлагын програм хангамж талаасаа нэгдмэл болно гэж харж байна уу? Бидний харж байгаагаар автомат жолоодлагын зах зээл бол их найд ам доллароос ч дээш хэмжигдэхээр зах зээл. Нийлүүлэлт ч мөн адил хэмжээтэй байна гэж бодож байна. Тийм том цар хүрээтэй зах зээл ганцхан тоглогч ялд байгуулна гэж байхгүй. Яг эхлэлийн модельтэй адил OpenAI, Gemini-гээ олон тоглогч бий. Тиймээс автомат жолоодлагын зах зээлч ялгаагүй. Энэ бол өөрөө маш сонирхолтой технологи шүү дээ. Нөгөөдгөр маш олон компани ашиг хүртэхээр яарч байна. Хамгийн гол нь бидэнтэй ажиллаж байгаа бусад компани аюулгүй горимыг эрхэмлэж ажиллах хэрэгтэй. Тэр ч утгаараа хууль зохицуулалтын байгууллагуудтай ойр ажиллаж байна. Хэрэглэгчид болон үйл ажиллагаанаас цуглуулсан асар их дата нь Uber-ийн хувьд хамгийн том давуу тал нь шүү дээ. Гэхдээ Waymo, Tesla зэрэг бусад өрсөлдөгч мөн адил өөрсдийн дэд бүтцийг хөгжүүлж байгаа. Тэгвэл танай компанийн хувьд мэдээллийн аюулгүй байдлын чиглэлд хэр ихтэй байгаа вэ? Технологийн салбарт өргөлж аюулгүй баталгаатай зүйл гэж үгүй. Байнга инновац өрнөж байдагтай холбоотой. Үүнд харуулж хурдтай л ажиллах хэрэгтэй. Uber-ийн хувьд хамгийн том давуу тал бол олон улсыг хамрах хүрээ. Бид 70 улс оронд үйл ажиллагаа явуулж байна. Өдөр бүр дэлхийд даяар сая хэрэглэгч Uber аппликейшнийг хэрэглэж байна. Энэхүү асар өндөр эргэлтийг зөвхөн жолоочид хэрэглэгчдээс гадна автомат жолоодлагын түншүүд рүүгээ ч чиглүүлэхийг хүсэж байна. Автомат жолоодлагын автомашинууд үнэтэй технологийн ч өндөр өртөгтэй байдаг. Тиймээс аль болох олон зах зээл зэрэг үйл ажиллагаагаа нэвтрүүлж байж энэ өндөр зардлаа нөхөж чадна гэсэн үг. Харин автомат жолоодлагын түншүүдтэй эрэлт хэрэгцээг чиглүүлэх тал дээр Uber гарцаагүй дэлхийд манлайлж байна.